Коронавирус халдвар буюу COVID-19-ийн талаарх ээлжит мэдээллийг эхэлж байна. За өчигдөр та бүхэнд мэдээлэл хийснээс хойш 24 цагийн дотор за COVID-19-ийн халдвар бол одоо 105 орнд болсон байна. За ингээд нийт одоо Болгар, Бангладеш, Малдав зэрэг 6 орноор бол одоо өвчл нэмэгдсэн байна. За бүгд найрамдах Солонгос улс, Испани, Америкийн нэгдсэн улс, Франц, Герман, Итали зэрэг орнуудад бол өвчл өндөр одоо тархацтай хэвээрээ одоо байна. За тэгээд ер нь бид нар сүүлийн одоо 14 хоног энэ шинэ коронавирус халдвар буюу COVID-19-ийн тахвар судлалын судалгаа хийж үзэхэд шинэ тохиолдолд болгоны 60 гаруй хувь нь гадаад улс орнд буюу өвчл гарсан улс орнд аялсан гүйлмжтэй хүмүүс бол өвдсөн байна. Тэгэхээр энэ бол аялал жуулчлал гэдэг бол ерөнхийдөө шинэ коронавирус халдварын өвчлөлийг одоо тарааж байгаа нэг одоо гол зүйлээ гэж ойлгож болохоор байна. Тухайлбал өчигдөр одоо бүгд найрамдах Вьетнам улсад бол нийт 18 дахь шинэ тохиолдол бүртгэгдсэн. За 17 тохиолдол бүртгэгдээд нэлээд тайван байсан Вьетнам улсад 18 дахь шинэ тохиолдол бүртгэхэд тэр нь одоо Лондонгоос аялж явсан, онгоцонд аялж явсан, өвчтэй хүнтэй цуг аялж явсан 30 хүний нэгэн зэрэг одоо халдвар авсан байна. Энэ нь бол аялал жуулчлал ялангуяа одоо онгоц бас битүү агааргүй орчинд удаан цагаар одоо сууж явах нь бол халдвар тараах одоо нөхцөл бүрдүүлж байна гэдгийг бол бас хэлж болохоор байна. Ийм ч учраас эрүүл мэндийн яамнаас эхлээд 1 сарын 6-наас эхлээд өвчл гарсан одоо бүс нутагт аялахгүй, жорчихгүй байхаа гэсэн ийм зөвлөмжийг бол та бүхэнд бол байнга өгч ирсэн. За өчигдөр манай хурлцсан одоо улсын онцгой комиссоос бас ард нийттэй өвчл гарсан буюу ер нь энэ ойрын хугацаанд гадаад улс орнд аялахгүй байхаа гэдэг одоо ийм уриалгыг гаргасныг бас та бүхэн бас хэрэгжүүлэхийг бол та бүхнээсээ хүсэж байна. За ингээд бид нар бас дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон бусад орны одоо сургамжуудыг авч ингэж судалж үзэж яхад ерөнхийдөө бидний та бүхэнд өгч байгаа гараа угаах, масок зүүх, дархлаагаа сэргээх гэсэн ийм энгийн зөвлөмжийг бол дэлхийн одоо бус бүх орнууд бол өгч байна. За энэний дагуу бас манай орны хувьд ч гэсэн тодорхой одоо үр дүнд хүрч байгаа. Яагаад гэхээр бид нар одоо бохир гараар дамждаг цусан суудаг, эдсний халдвар өвчнүүд, агаар туслын замаар дамждаг томуу, салхин цэцэг, гар хөлөмний өвчин, ахаан хавдар зэрэг өвчлүүд бол өнгөрсөн оны мөн үе болон сүүлийн 3 жилийн дунджаас дандаа 2-3.5 дахин одоо буурсан юм байна. Тэгэхээр энэ халдвар өвчин гэдэг бол одоо эрүүл мэндийн байгууллагаас биш иргэд олон нийтийн одоо ариун цэврээс ихээхэн шалтгаалдаг гэдгийг бол та бүхэнд бас одоо хэлхийг хүсэж байна. За ингээд уламжил ёсороо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ажилтан ариун туяа та бүхэн дэлхийн нийтэд коронавирусын одоо халдвар ямар байгаа талаар мэдээлэл хийнэ. За сайн байцгаана уу. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 3 сарын 8-ны мэдээгээр дэлхийн 105 улсад нутаг дэвсгэрт COVID-19 халдварын нийт 105,586 тохиол бүртгэгдсэн. 24 цагийн дотор дэлхийн хэмжээнд 98 хүн нас орж нийт нас оролтын тоо 3,584-т хүрсэн. Шинээр Болгар, Коста Рика, Фаро арал, Гвине, Мальдив, Мальта, Мартиник, Малдав зэрэг 8 орон нутаг дэвсгэрт COVID-19-ийн халдвар нэмэгдээд байна. Хятад улсад нас баралт 27-оор нэмэгдэж 47 шин тохиолдол бүртгэгдсэн нь аль аль нь тууштай буурч дэгдлийг хяналтандаа авч байгаа гэсэн одоо шинж гарч байна. Хүбэй мужаас гадна Бээжинд 2 тохиолдол, Гонконгт 2 тохиолдол, Гансу мужид 1 тохиолдол бол шинээр бүртгэгдсэн. Хүбэй мужаас бусад мужид бол нас баралт бүртгэгдээгүй байна. За 1000-аас дээш тохиол бүртгэгдсэн 2 улсд анхаарал татж байна. Иранд 1076 тохиол шинээр бүртгэгдэж, нас оролтын тоо 49-оор нэмэгдэж нийтдээ 194 болоод байна. 24 цагийн хугацаанд Италид халдвар одоо 25% өссөн. 1247 тохиол шинээр нэмэгдэж 130 хүн нас бараад байна. Тэгээ нийт тохиолдлын нас оролтын тоо бол Итали улсад 366 төрсэн. Европын хамгийн том дэгдэлт Итали улсад явагдаж байна. Ламбарди болон бусад дэгдэлт гарч байгаа бүсэд 16 сая хүнийг хамарсан хөл хорой тогтоосон байна. За Солонгос улсад бол шин тохиолдлын тоо буурч байна. 367 тохиолдлоор нэмэгдсэн.
За 19,000 гаруй хүн лабораторийн шинжилгээний хариугаа хүлээж байна. Дээгүүр Гөмбөх голомтууд нийт халдварын 90% бол эзэлжсэн хэвээр байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эмчилгээнд шаардлагатай хиймэл амьсгалын аппарат, хүчит төрөгчийн хангамжийн систем зэрэг 20 гаруй төрлийн нэн шаардлагатай эмнэлгийн багаж хэрэгслийн чагсаалтыг гаргасны дагуу эрүүл мэндийн яамнаас бол тоног төхөөрөмж хувийн хамгаалах хэрэгслийн худалдан авалтыг бол хийгээд явж байгаа. За хүчит төрөгчийн эмчилгээ нь хүнд өвчтний амь насыг аврахад шийдвэрлэх үүрэг гүйцэтгэж байгаа энэ үед тархалт дэгдэж байгаа зарим улс орнуудад бол энэ хомсдол бий болоод байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас COVID-19 халдварын 4 үе шатыг тодорхойлсон. Үүнд 1-дүгээрт нь бол тохиол бүртгэгдээгүй улс, за нэгээс дээш нэг буюу түүнээс дээш импортлогдсон тохиол гарсан үе, за дэгдэлт байдлаар голомтлон тархаж байгаа. Тэгээд 4-дүгээрт нь бол хүн амын дунд өргөн хүрээнд тархаж байгаа гэсэн 4 үе шатыг тодорхойлсон. За тэгээ үе шат бүрт зөвлөмж олгож байгаа үйл ажиллагааны чиглэл болон өргөн цар хүрээтэй тархах үед юунд анхаарах талаар хоёр шинэ удирдамжийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 3 сарын 7-нд гаргасан. Эдгээр зөвлөмжийг манай улс салбар хоорондын төлөвлөгөөнийхөө төсөлд тусгаад явж байна. За баярлалаа. За баярлалаа. Бүгд найрамдахад ард улсад одоо коронавирус халдварын өвчлөл одоо намжиж бас хяналтанд авах ийм одоо сайхан мэдээтэй байгаа боловч дэлхийн одоо олон улс орнд бол энэ өвчил бас нэлээд тархац одоо өндөр байна. За тэгээд ямар одоо орнд бас өвөрмөц үйл ажиллагаа авч байгаа өвчлийн байдал ямар байгаа талаар манай гадаад хамтын ажиллагааны хэлцээний дарга Янжмаа та бүхэнд мэдээлэл хийнэ. За сайн байцгаана уу. За халдварын тархалтын талаар зарим нэг мэдээллийг та бүхэнд хүргэе. За Америк нэгдсэн улсын Намхан далайн баруун хэрэгт байгаа энэ Grand Princess далайн аяллийн хөлөг онгоцыг одоо Калифорни мужийн Окленд хотын ойролцоох бомбод одоо зогсоохоор шийдрийг тус улсын эрх баригчид гаргасан байгаа. За уг онгоцон дээр байгаа Калифорни мужийн оршин суугчдыг болвол тус бомбтой ойролцоох Travis агарын цэргийн баазад 14 хоногийн туршид карантинд оруулна гэсэн байна. За тус можийн оршин суугч хэл үзэж байгаа бараг 1000 орчим одоо хүмүүсүүд байгаа юм байна. За Калифорни можийн бусад одоо можийн оршин суугчдын хувьд Техас болон Жоржиа мож улсад дахь одоо агарын цэргийн баазуудад мөн 14 хоног карантинд оруулахар шийдвэрсэн байна. Гадаад улсын иргэдийн хувьд чартерын нислэгээр өөр өөрийн улсад нь одоо эгүүлэн буцаах ажлыг тус улсын төрийн департаментаас зохион байгуулна гэж мэдээлсэн байна. За мөн хөлөг онгоцны ажилчид болох нийт 1100 гаруй ажилтныг бол онгоц дээр нь 14 хоног тусгаарлах буюу карантинд оруулах одоо шийдвэр гаргасан байна. За ингээм Америк нэгдсэн улс нийт халдвар авсан иргэдийн тоол 550 хүрээд байгаа. За далайн аяллийн хөлөг онгоцуд болон Ухаан хотоос татаж авсан иргэдээс гадна тус улсын нутаг дэвсгэр дээр нийт 34 муж улсад 480 тохиолдол 21 нас баралт бүртгэгдээд байна. Мөн 8 муж улсад онц байдал зарласан байна. За Европ төв Детал улсад бол сүүлийн нэг өдөр бол өдрийн дотор халдварын улмаас насорсон иргэдийн тоо маш ихээр өссөн байгаа. Тус улсын иргэний хамгаалалт албаны өгсөн мэдээлэлээр бол сүүлийн 24 цагийн дотор 133 хүн нас барж нийт нас баралт 366 төрсөн. За шинэ халдварын тоо 25% нэмэгдэж 7375 төрсөн гэсэн мэдээлэл байна. За Мөгдөн Солонгос улсад бас өнөө өглөөний буюу даваа гаргийн өглөөний мэдээлэлээр Солонгосын өвчний хяналт сэргийлтийн газраас өгсөн мэдээлэлээр шинэ халдварын тоо 248. За ихэнх одоо бүртгэгдсэн халдваруудын дийлэнх нь буюу 190 Тэгу хотод, за 26 нь хойд Кёнгсан хотод бүртгэгдсэн болвол Сөүл болон бусад хотуудад бас 10 гаруй тохиолдол бүртгэгдсэн байна. За вирусын тархалтыг хязгаарлах зорилгоор за улс орнууд явж хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдээс танилцуулах юм бол түрэн бас арилжаа одоо тавчхам дурдсан байгаа. За Италийн засгийн газраас бол халдвар тархаад байгаа Ломбарди бүс нутаг болон одоо ойролцоох хойд бүс нутгийн 14 мужийг хамарсан өргөн хүрээний 20 цэрийг бол тогтоох шийдвэр гаргасан байгаа. За үүнд бол тэдгээр мужуудаас орох, гарах, хоорондоо зорчихгүй хөдөлгөөнийг хаах, сургууль цэцэрлэг, ихтэй сургуулийн үйл ажиллагааг зогсоох,
кино театр, музей зэрэг соёл урлагийн байгууллагуудын үйл ажиллагааг зогсоох, спортын болон хүн олноор одоо цугларах бүх арга хэмжээг цуцлах, бар, ресторан зэрэг үйлчилгээний байгууллагууд үйлчилгээ эрхлэх тохиолдолд үйлчлүүлэгч хоорондын зай 1 метрээс багахгүй байх зэрэг шаардлагуудыг бол тавьсан байна. За тэрчлэн амьсгалын замын өвчний шинж тэмдгийг илэрсэн мөн 37.5 болон түүнээс дээш халамтай байгаа эрхлэгийг өөрийгөө гэртээ 14 хоногийн турш тусгаарлах буюу карантинд оруулах шаардлага тавьж байгаа юм байна. За тэгээд одоо Ламбордийн бас нутаг болон энэ 20 зэрийн хязгаарлалтад орсон мож улсуудад нийтдээ бол 16 сая хүн амьдардаг. Энэ 16 сая хүн бол 20 зэрийн хяналтанд орсон байна. За мөн Катар улс бол 3-р сарын 9-ний өдрөөс эхлээд нэмэлтээр 14 улсаас зорчих хүлээн авахгүй болж байгаа талаар одоо хэвлэл мэдээллийн албанаас нь засгийн газрын хэвлэл мэдээллийн албанаас мэдээлсэн байна. За тухайлбал бол Бангладеш, Хятад, Египет, Индхиг, Иран, Ирак, Ливан, Непал, Пакистан, Филиппин, Өмнөд Солонгос, Шри-Ланк, Сир болон Тайланд улсаас зорчигчдод хүлээж авахгүй байгаа мэдгдсэн байна. За мөн Сауди Арабын Ванд улс вирусын тархалтыг тогтоон барих зорилгоор хэд хэдэн улсаас агаарын болон далайн тээврийн зорчигчдыг өөрийн улсын хилээр нэвтрүүлэхгүй гэдгээ зарласан. За энэ шийдвэрт Арабын Нэгдсэн Эмиратус, Кувейт, Бахрейн, Ливан, Сир, Өмнөд Солонгос, Египет, Итали зэрэг улсууд бол хамаарж байгаа юм байна. За энэ бүх мэдээллээр анхаарал татсан баярлалаа. За баярлалаа. Ингээд дэлхийн нийтэд бас энэ өвчнөөс гол авч байгаа нэг арга бол тусгаарлах одоо арга хэмжээ байгаа. Тэгвэл та бүхэн манай Янжима даргаын одоо бас мэдээлэл сонсон байх. Америкийн нэгдсэн улсад ихэд 1114 хүнийг нэг дорн хүлэг онцон дээр 14 хоног тусгаарлаж байна. А гэтэл манайх бол нэг одоо 5-10 хүнийг тусгаарлах байрны тусгаарлахаар л одоо бас гомдол чиргэдэл одоо үүсгээд ийм яриа хэл гаргаад байгаа. Гэтэл бол 1114 хоног хүнийг одоо хүлэг онцон дээр тусгаарлах гэдэг бол хүлэг онцны орчин байдал ямар вэ? Тэгэхээр ийм одоо арга хэмжээ авч байна. За мөн хоёрдугаарт нь бас одоо дэлхийн улс орнууд бол тухайн одоо хүмүүсийг адаадаас ирсэн аялалж орчоод ирсэн хүмүүсийг 14 хоног одоо тусгай байранд тусгаарлах, за 3 дугаарт нь гэртэн тусгаарлах ийм одоо арга хэмжээ авч байгаа. Гэртэн тусгаарлаж байгаа одоо бүгд найрамд Оросын холбооны улсад гэхэд гадаадад аялаад ирсэн хүмүүсийн 14 хоног гэртэн тусгаарлах зөвлөмжийг өгөөд хэрэв гэртээ тусгаарлахдах ёмиг одоо зүйлийг жирчиж гадагшаа гарах дэлгүүр хоршоо явсан бол 5 жилийн хугацаагаар шийтгэх ийм одоо арга хэмжээ авч байгаа юм байна. Тэгэхээр дэлхийн нийтэд бол тусгаарлах энэ арга хэмжээг бол өргөн хүрээгээр одоо хэрэгжилж байгаа гэдгийг бол бас манай хүмүүс бол ойлгох хэрэгтэй байна. За ингээд энэ 24 цагийн хугацаанд эрүүл мэндийн яамнаас коронавирус халдварын талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний дараа талаар эмнэлгийн тусламжийн газрын дарга Буян Жаргал та бүхэн танилцуулна. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. За өчигдөр буюу 3-р сарын 8-нд Улсын онцгой комиссийн хурлдаан болсон байгаа. За энэ хурлаар бол тодорхой шийдвэрүүдийг бол гаргасан. За бид бол өмнө нь тусгаарлах байранд байрыг хэрхэн ажилуулах уу, гэрээр иргэн өөрийгөө хэрхэн тусгаарлах вэ гэдэг зөвлөмжүүдийг бол гаргаад хургулж байсан. А энийг бол одоо журам болгож шалбар сайдаар батлуулж ингэж хэрэгжүүлэхээр болсон. Ийм учраас энэ журмандаа бид бол илүү одоо төлхөө оруулах зүйл маань иргэний өөрийнх нь хариуцлагыг илүү төлхөө тусгах, хэрвээ энэ одоо тусгаарлах энэ журмаа зөрчсөн байх юм бол ямар хуулийн хариуцлага хүлээх вэ гэдэг энэ заалтуудыг бол энд нэмж оруулаад ингээ баталгаажуулахаар болсон. За тоног төхөөрөмжийн хувьд бол Засгийн газрын нөөц сангийн 4.2, Азийн өвчлөлийн банкны 4.2 тэрбум төгрөгнүүдийн худалдаа авалтууд бол бүрэн хийгдэж, аймаг нийслэлийн холбогдох эрүүл мэндийн байгууллагуудад бол энэ тоног төхөөрөмж бол бүрэн хуваарлагдлаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөхөд өчигдөр Сэлэнгэ аймагт ажилласан. Өнөөдөр бол Дархан уул аймаг дээр яг одоо ажиллаад явж байна. За нийтдээ тусгаарлах ажилтнанд бол өнөөдрийн байдлаар 916 иргэнийг бид нар бол ажилтнанд авч хянала. Яг одоо бол 500 иргэн бол энэ ажилтнанд байна. За өссөн дүнгээрээ бол тусгаарлан одоо энэ хяналтанд талбарт өвчин тодлын үндэсний төвд хяналтанд орж шинжилгээ хийсэн тантал судалгаа илгээж шинжилгээнд хамрагдсан 262 хүн байна.
байсан байна. За өнөөдөр Нурсултан Улаанбаатарын онгоцоор бол 22 иргэн ирсэн. За энэ 22 зорчигч донд бол сэжигтэй болон ажиглалтанд авсан тохиолдол бол байхгүй байгаа. За дараа нь бол Бэрлин Москва Улаанбаатарын чиглэлийн онгоцоор 82 иргэн ирсэн. За эндээс Японы улсад зорчсон 2 монгол иргэнийг халдвар төвчин судлалын үндэсний төвд бид нар бол тусгаарлаа хэмжээ. За Москва Улаанбаатарын чиглэлийн онгоцоор 60-96 зорчигчуд ирсэн байгаа. За эндээс халдвар төвчин судлалын үндэсний төвд сэжигтэй тохиолдлыг тусгаарлалтанд 6 иргэн, халдвартын голомтоос ирсэн ажиглалтанд бас 6 иргэн, ингээд нийтдээ 12 иргэнийг бид авлаа. Мөн бас жаргалантад 10 иргэнийг бол ингээд тусгаарлаад байна. За за баярлалаа. Ингээд гадаад хэргийн яамнаас одоо авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар гадаад харилцааны яамны консулын газрын дарга мөнх төшөг та бүхэнд мэдээлэл хийнэ. За та бүхэн өдрөмтөв. Тэр улсын онцгой комиссын чигдрийн хуралдаанаас бүгд нэр солигдсон улс, бүх Япон улс болон Улаан Уд эрхүү чиглэлийн бүх нислэгийг зохицуулсан шийдвэрийг 3 сарын 28-ны өдрийг хүртэл сонгосон. Үүнтэй холбоотойгоор солонгос улсад байгаа, Япон улсад байгаа манай иргэдийн зүгээс бас яаралтай хорндоо буцах хүсэлтэй байна гэдэг хүсэл төрөгдлөө бас элчин сайдын яам консулын газруудад бас маш олноор гаргаж байгаа. Тэгэхээр та бүхэнд бас бодит нөхцөл байдлыг танилцуулахын зүйтэй болов уу? Тэр өнөөдрийн байдлаар манай солонгосд элчин сайдын яамд 120 гаруй иргэн өргөдлөө өгсөн байна. Тэгэхээр бид энэ өргөдлийг болгоныг дээш нь улсын онцгой комиссд танилцуулах болно. За тэгэхээр нийт одоо МЯТ болон бас бусад авиа компаниудаас авсан мэдээлэлээр өнөөдрийн байдлаар 3000 гаруй орчим зорчигч одоо 3 сарын одоо сүүл хүртэл Монгол улсад зорших билетээ бичүүлээд байгаа мэдээлэлийг бас авлаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бүгд амжилттай дуус Солонгос, Япон, за Итали, Иран гэдэг энэ таван улсаас боёо энэ таван улсад сүүлийн 14 хоног зорчсон гадаадын бүхэл иргэдийг нэвтрүүлэх байх шийдвэр мөрдөгдөж байна. Эдгээр таван улсаас ирэх Монгол иргэдэд болвол ирснийхаа дараа 14 хоног өөрийнхөө зардлаар тусгаарлах ийм гол мөрдөгдөж байгаа. Тэгэхээр өнөөдрийн нөхцөл байдал яг ямар байна гэхээр улсын онцгой комиссын уралд ярьж гисэн яригдсан. Яг одоо солонгост байгаа олон тооны иргэд гэдэг юм уу, гадаад байгаа олон тооны иргэдийг ирсний дараа тусгаарлах байр сууны асуудал бодит байдал дээр маш хүнд байна. Иргэд одоо өмнө ирсэн иргэд тусгаарлах байранд янз бүрийн одоо зүй зохисгүй үйлдэлүүд гаргаж байгаас гадна зардал одоо мөнгөө төлөхгүй гэдэг энэ зөрчлүүд бол өдөр тутам гарч ийна гэдэг мэдээллийг бас холбогд байгуулалтаас өгч байгаа. Тэгэхээр гадаад байгаа иргэдийн хувьд бол жишээлбэл солонгост байгаа иргэдийн хувьд бол эх орондоо ирэх боломж нь бол нээлттэй байгаа. Тэгэхээр одоо бол солонгосоос Москвагаар дамжаад гэдэг юм уу, за Берлин гэдэг юм уу, өөр чиглэлээр дамжаад ус эх орондоо ирэх боломж нь байна. Тэгэхээр яг шууд нислэг сэргээх шийдвэр одоогоор улсын онцгой комиссоос гараагүй байгаатай холбогдуулаад боломжтой иргэдийн хувьд бол нэг саяд дурдсан маршрутаар эх орондоо ирээд 14 хоног тусгаарлах боломж нь байгаа гэдгийг бас хэлмээр байна. Хоёрдугаарт энд визийн хугацаа хэтэрж байгаа гэдэг юм уу, оюутнуудын асуудал бас байгаа. Энэ асуудлаар гадаад харилцааны яам онцгой комиссын өмнөх шийдвэр гарснаас хойш ажиллаж байгаа. Тодорхой үр дүнгууд гарч байгааг бас та бүхэн мэдээллийн хэсгээр авсан байх. Тэгэхээр солонгос улсын хувьд бол за эхлээд оюутны асуудлуудыг яри, гэрээт ажилтнуудын асуудлуудыг яри. Оюутнуудын визийг бол сунгах боломжтой гэж солонгосын талтайгаа тохирцсон. Тэгэхээр оюутны хувьд бол хоёр янз байгаа. Нэг нь бол энэ жил анх удаа солонгос улсад сурахаар болсон оюутнууд элчин сайдын яамнаас эндээс визээ авчаад визийн хүчинтэй хугацаанд явж амжаагүй оюутнууд байгаа. Эдгээр оюутнууд бол шууд Улаанбаатарт солонгосын элчин сайдын яамд буюу виз мэдүүлгийн төвдөр нь дамжуулаад хандах боломжтой. Энийг бол бид солонгосын талтайгаа ярьж тохирсон. За амралтаараа ирсэн байгаа оюутнуудын хувьд одоо виз оршин суух хугацаа нь дуусгаас өмнө буцаж чадахгүй байгаа оюутнуудын хувьд сургуультай
нөхцөл байдлаа хилээд сургууль нь цологсийнхаа хууль зүйн хариу одоо цагаашлын албанд хандаад визийн хугацааг сунгуулахын боломж нь нээлттэй байгаа. Тэгэхээр оюутнуудын хувьд бол сандрах төвдөх зүйлгүй гэдгийг хэлмээр байна. Тэгэхээр солонгосдохоос төрийн бус байгууллагуудын зүгээс ч гэсэн Монгол оюутнуудын хүсэлтийг гадаад харилцааны яамд уламжилсан. Бид бол энэ иргэдийн асуудлыг бол анхнаас нь визийн асуудал үүснэ гэдгийг мэдчихсэн учраас ажиллаад эхэлсэн үр дүнгүй гарцсан байгаа гэдэг хэлмээр байна. За гэрээт ажилтнуудын хувьд гэсэн мөн адил визийн сунгах боломжтой ингээд зохицуулаад явж байгаа. Хамгийн хүндрэлтэй байгаа асуудал нь бол богино хугацааны визээр очисон, эр хүртэл хоногийн визээр очисон иргэдийн асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудлаар ч гэсэн манай сөүлд хилчин сайд яам солонгосын талтайгаа яриа хэлэлцээ хийгээд тухайн иргэдийн асуудлыг шийдэж явж байгаа гэдэг бас хэлмээр байна. Гэхдээ одоо өнөөдрөөс эхлээд энэ сунгах хугацаа одоо 3 сарын 28-ныг дуустал болсон учраас дахиад бид бас солонгосын талтайгаа яриа хэлэлцээ хийх ийм шаардлага үүсэж байна. Дээр нь бас нэг шаардлагатай одоо эх орондоо ирэх яаралтай буцаж ирэх хүсэлтэй өвчтэй зовлонтой олон хүний өргөдөл байгаа. Өргөдөл болгоныг бид хүлээн авч бүртгэлжүүлж байгаа гэдэг бас энэ ташрамт хэлмээр байна. Тэгэхээр түрүүн бас эрүүл мэндийн яамнаас ирсэн мэдээлэл дурдлаа. Өнөөдрийн байдлаар одоо дэлхийн 100 орчим улсад энэ өвчин тархаад байна. Тэгэхээр гадаад харилцааны яамны хувьд зөвхөн солонгост гэдэг юм уу, Япон хятад байгаа иргэдийн асуудал биш. Ерөөсөө дэлхийд даяар байгаа 190 гаруй мянган монгол иргэдийн аюулгүй байдалд бүхэл элчин сайдын яамаар дамжуулаад анхаарч ажиллаж байна. Ялангуяа Европын чиглэлд болвол манай улсын одоо 50 гаруй мянган иргэн Европын улс орнууд орсон сууж байна. Өнөөдөр солонгосоос гадна Европын бүсэд ялангуяа Европ өөрөө хил хязгааргүй шингэний бүсийн орнд хоорондоо чөлөөтэй зорчдог учраас тэнд байгаа иргэд маач гэсэн бас нөхцөл байдал хүндэрч эхэлж байгааг бас ойлгож байгаа бах. Тэгэхээр тэнд байгаа иргэдийн хувьд гэсэн хэрвээ их хоорондоо ирэх бол одоо Европын чиглэлийн Москва, Берлин гэдэг юм уу, Стамбул чиглэлийн нислэгээр ирэх боломж нь байгаа. Гэхдээ цаашид өвчтний нөхцөл байдал өдөр цагаар өөрчлөгдөж байгаа учраас Монгол улсад хилээр нэвтрүүлэхийг хориглох ирсний дараа 14 хоног одоо тусгаарлах, ажиглалт авах энэ горим цаашдаа ингээд нэмэгдээд явах ийм зохицуулалттай болж байна гэдгийг бас урьчлаа та бүхэндээ хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр дэлхийн 105 одоо оронд энэ коронавирусын одоо халдвар гарсан. Тэгээд 10 гаруй оронд бол маш эрчтэй тархаж байгаа. Энэ үед бол одоо дэлхийн бүх улс орноос аялаж орчоод ирсэн хүмүүс бол одоо манай орны хувьд бол маш өндөр эрсдэл тээж ирж байгаа хүмүүсээ. Ийм учраас бид нэр энэ хүмүүсээ тусгаарлах байранд тусгаарлах, хоёрдугаарт нь тусгаарлах байранд ажиглалтанд авах, гуравдугаарт нь гэртээ 14 хоног тусгаарлах гэсэн одоо ийм зөвлөдүүдийг бол одоо тогтмол цаашид хийх болно. Яагаад гэвэл манай улсад бол одоогор коронавирусын халдвар бүртгэдэггүй гаднаас зөөвөрлөгдөн орж ирэх өндөр эрсдэлтэй орн байгаа учраас бид нар бас ийм арга хэмжээ авч байгаа. За ингээд халдвар төвчин судлалын үндэсний төвд байгаа сэжигтэй хүмүүсийн талаарх одоо мэдээллийг ерөнхий захирал Нэмпүү та бүхэнд хэлнэ. За сайн байна уу та бүхэнд энэ өглөөний мэнд хүргэе. За 2020 оны 3 сарын 7-нд өсвөлтөд тусгаарлагдсан уран тохиолдлын шинжилгээнд коронавирус илрээгүй байна. 20 оны 3 сарын 7-нд ажиглалтанд Дермакс компани олон улсын хурлд оролцсон 14 оны эхний шинжилгээнд коронавирус мөн илрээгүй. Эдгээр хүмүүсийг үргэлжлүүлэн тусгаарлаж ажиглалт тандалт хийж байна. 2020 оны 3 сарын 8-нд 2 сэжигтэй тохиолдол тусгаарлагдсан. Нэг нь Хүсвүтэд, нөгөө нь Дорногов аймаг Улаанбадрах суманд уул уурхайн компанид нэг хүн тусгаарлагдад байна. За тэгээд та бүхэнд хэлэхэд энэ онгоцорноос зорчиход онгоцор ер нь альж чиглэлд зорчиход хамгийн аюултай гэдгийг манай бас мэрэгчлэтнүүд хэллээ. Яагаад гэвэл агаарын солилцоо байхгүй маш ойрхон шахаж суудаг. Энэ тэрвээ халдвартай хүний хажууд байх юм бол маш одоо халдвараа өндөр эрсдэлтэй тий урдлын гурван суудал гурван үгний хоошоо гурван үгний хажуу тийшээ гээд тэрч байтугаар монг урах энэ суудлын одоо ойр орчим нь бол улам л аюул нь холдоод байгаа гэдгийг тий олон одоо игнээ камарсан байж тэ 30 хүн гэдэг чинь маш харамсалтай маш
энгийн юм дээр ороод зүгээр ирсэн хүн одоо халтур авах хэрэгтэй. За хятад улс бол одоо маш чанга дэглэмтэй бас ахлагтай аюул сан арга хэмжээ авч байгаа. Тэрийг бас иргэдэд нь маш сайн хэрэгжүүлж байгаа жишээ нь харагдаж байна. Ухаан нотын энэ одоо нөхцөл байдал дээрдэж байгааг та бүхэн мэдээгээр үзэж байна. Тэгэхээр одоо жишээ нь хятад бол гэртээ 30 хоног гэрт нь ингэж тусгаарлаж байхад тэрийг бол яг чандлан сахиж мөрдөж байгаа иргэдийнхэн энэ сахилга бот бол энд нөлөөлж байгаа маа. Гэх маягаар одоо сайн жишээнүүд байна. А нөгөө бас муу жишээ нь болохоор маш одоо амархан боловч хэрэгжүүлж болохоор юмыг зааж өгөөд байхад хэрэгжүүлэхгүй бас мөн эсэргүүцэх маягтай байгаа нь бол бидний ажилд болон Монгол улсын аюулгүй байдлыг нөлөөлж байгаа маа. Тэгээд та бүхэн сая мэдээ сонссон одоо шийдвэр гарсныг иргэд ирээд энд тусгаарлагдлаа гэхэд өөрснийхөө зардлаар одоо тэр тусгаарлагдсан үеийн зардлыг өөрснөө төлнө гэдэг ийм шийдвэр гарсан байгааг та бүхэн анхаарч үзэх зүйтэй гэж бодож байна. За баярлалаа. За эрүүл мэндийн яам бол та бүхэнд хамгийн одоо энэ халдварт өвчний талаар хамгийн зөв үнэн бодит мэдээллийг өгч байгаа. Эрүүл мэндийн яамны вэбсайтн дээр бас нохос коронавирус гэсэн одоо шинэ ийм мэдээллийн вэб нэгдсэн байгаа. За энэ мэдээлэл энэ өвчний одоо халдах зам, дамжих зам, шинж тэмдэг, ямар эмчилгээ, ямар оронд одоо байдал ямар байгаа, яаж урчилсан сэргийлэх үү, хувь хүн яаж одоо урчилсан сэргийлэх үү, гэр орондоо яаж урчилсан сэргийлэх үү, албан байгууллага одоо яаж урчсан сэргийлэх үгээд бүх одоо шат чаданд нь тохирсон ийм одоо зөвлөмжүүд байгаа. Тэгэхээр энэ зөвлөмжүүдийг бол бас та бүхэн одоо амьдрал дээрээ хэрэгжүүлэхийг хүсэж байна. За ингээд та бүхний сонирхсан асуултанд хариулъя. За өвчтэй хүн гадаад эмчилгээ хийх хэлхээр явж болох уу гэсэн. Тэгэхээр солонгосын хэрэгцээ. Тэгэхээр ерөөсөө өнөөдрийн одоо хэрэгжиж байгаа хязгаарлалтын горим маань бол Монгол улсын иргэн гадаадд зорчихыг хязгаарсан хоригдсан зүйлүүд багт байна. Тухайн иргэн бол аль нэг улс руу явах боломж нь бол нээлттэй. Гэхдээ яг өнөөдрийн одоо нислэг зогсоосонтой холбоотойгоор харин шууд нислэг байхгүйгээр өөрө хүндэд үүсэж байгаа болоо бид мэд ойлгож байна. За оюутнуудын хувьд бол бид бол яг түрүүн миний хийсэн мэдээлэл бол солонгосын талтайгаа элчин сайдын яамтайгаа солонгостойгоо манай элчин сайдын яам солонгосын одоо цагаачлалын албатай хийсэн уулзалтын үеэр хэрэгдсэн зүйлүүд байгаа юм а. Тэгэхээр яг саяны асуудлыг бид яг өнөөдрөөс эхлээд элчин сайдын яамд оролцоод яг ямар сургууль аль сургууль одоо ийм асуудал тавьсан бэ гэдгийг бас бид тухайн иргэн бас манай яамд бас хандаад тодорхой мэдээлэл өгөх шаардлагатай. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол хятадын таас уучлаарай солонгосын 190 гаруй ихтэй сургуулийн дийлийнхэн буюу 160 шахуу 3 сарын 16 хүртэл хичээл нь хойшлцоод байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр солонгосын нэгдлэлт бол цаашдаа хэрхэн өөрчлөгдөх үү, эдгээр сургуулийн хугацаа хойшоо сунгахгүй үгүй гэдэг бол бид түрүү хэлсэн цаг минут өдөр тутмаар нөхцөл байдал өөрчлөгдөж байгаа учраас бид уурчлаад маш тодорхой хэлэх боломжгүй байх ойлгоорой. Ямны мэдээлэл хэрэгтэй юм уу? Ямны мэдээлэл хэрэгтэй юм уу? Ямны мэдээлэл хэрэгтэй юм уу?
Ер нь эрүүл мэндийн яамнаас бол та бүхэн мэдж байгаа. Дандаа бодиттой, бодитч. Дэлхийн дахин зөвшөөр Монгол улсанд үйл явж байгаа үйл явдлыг бол дандаа бодиттой, бодит шишээн дээр одоо тодгуурлаж ярьж байгаа. Тийм учраас бол манай мэдээлэл бол дандаа үнэн зөв байгаа, бодиттой байгаа. За хувь хүний одоо бас асуудалтай холбоотой мэдээллийг бид нар өргөдөл гомдлыг бол сүлээж авна, одоо шийдвэрлэж болно. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ажилчид яриулгаа таа бүхний мэдээлэл коронавирусын одоо татвар ямар Ирсэн ажилтнууд бас байгаа. Энэ хэлбэрийн 10 хоног үеийн нэг. Ачаа